Төв Азийн цээжинд цохилох түүх соёлын өлгийн нутаг хар хором хот. Төмөнд түгээгдэх Монгол ахуйг гэрчлэх түүхэн дурсагдах Torgonii зам 2019. Их хаадын ноён сэхвэс эрт дүүгээс биднийг харсаар хамгаалсаар ирсэн түүх соёлын өлгийн нутаг төмөнд түгээгдэх Монгол ахуйг нэг доороос хүлээн авч үзнэ. Зүрхэнд туссан Монгол ахуйг сэргээе. Зүүдэн дэрэгдэг Монгол заншлаан дээдлий. ЮНЕСКОгийн Torgonii замын хөтөлбөрийн албан ёсны газрын зөрөгт Монгол улс хар хором хотоор холбогдсон байдаг. Монголчуудын тэртээ 2000 гаруй жилийн өмнө ашиглаж байсан Torgonii зам нь өрн дорн өмнө умар цэвийг холбосон худалдаа эдийн засаг, элчин харилцаа, шинжлэх ухаан, технологи, соёл хоорондын харилцан нэвтрэлцэх дэлхийн гүүр болж байлаа. Torgonii зам ба хар хором хот соёл, аялал жуулчлалын эвент арга хэмжээг эртний түүх соёлын өлгийн нутаг хар хором хот Эрдэнэзүү хийдийн орчим 2 дахь жилдээ байгаль орчин аялал жуулчлалын яам, Өвөрхангай аймгийн засаг даргын тамгын газар хар хором сум, байгаль орчин аялал жуулчлалын газар, боловсрол соёл урлагийн газар хамтран зохион байгууллаа. Тусгай арга хэмжээг Бат Эрдэнэзүү хийдийн хамтлан Баасан сүрэнгийн лекцээр эхлүүллээ. Эдийн дээдийг хайрлагч буюу өндөргийн айлсан жанлуу цогцол гэсэн номыг кириллээр бичсэн байж байгаа. За энэ номыг бол ингээд Эрдэнэзүү орохтон мөргөө задраад орох юм бол маш сайн болно. Өндөргийн зан базрын өвөг аав нь буюу Автайсан хаан бол Эрдэнэзүү хийдийг байгуулсан. Тэгээд өндөргийн бол хамгийн алдартай сургаал нь бол энэ жанлуу цогцлын эдийн дээдийг хайрлагч гэсэн нэртэй юм сургаал байгаа. Энэ бол Монгол түмэн бол эв найрамдалтай, инх хамгаалан амар тайван байхын бэлтгэл болсон ийм сайхан сургаал байгаа. За энэ сургаалаар бид өнөөдрийн энэ бист 3 өдрийн сайхан үйл ажиллагааг нээгээд уншия гэж бодож байна. Эдийн дээдийг хайрлагч язгуур үндэсний лам агуу шидийн хурыг буулгагч амирлангуй хэлэнт ядам ад сэтгэр бүгдийг арилгагч дагнас номын сахиусанд ариун 3 өдний чим бишрэлээр сүсгэлэн мөргөмөө олон зүйлээр бэлтгэл сэтгэлээр ховлгосон дахлын чуулганыг огторгын түгээмэл эм бүгдийг огоос дүүргэн өргөе орчлон тэргүүшгүйгээ сураасан алдаа унлаа намжлан боомтолж олон игэл ба хотогтын бүх буянд даган баяся галав бэр гүн дэлгэрэнгүй номын хурдийг эргүүлхийг дурддахж гаслан торчлон гэслэхийг хүртэл батаршлыг залбирмөө гарч үгээр жилсэн хамаг буйны цогцсуудыг гайхамшигт 3 цагийн бурхад шавнарын рөөлцснөөр амтэн бүхний балаар мөнхөгийн харанхуу бүхнийг арилгаж аливаа хамгийн айлдагч бэлгийн гэгээг мандуулахад зориулмоо асар хитрхи цэвийн балаар харанхуй үлэмж үргэсэн аюум шигт муу цагийн амтэн бүхнийг нэгүүлсэнгүйгээр авраа игэл нисванасын муулын урсагтаан болсорсон элдв зовлонгийн энэ төмөр бүхэн аяндаан амирлаад эсрэг тесрэгийн сорсол энэрл асрамжаар найрамдж эн хамгаалангийн төгсөлцийг дэлгэрүүлэн сойрхоо хизээж хуурамгүй итгэл минь аврагтун хэмжээшгүй нэгүүлсэнгүй самн болгоогтун хэдгүй эртний тангаргаан бүү алмаарихтун хитрхи өтөр түргнэн биднийг авран таалагтун Бурхан шашны нарны гэрэл 10 зүгтэй мандах ба буй бүхий л амьтад амгалангийн цагийг үргэлж дидлээд босор түүтгэрийг арилгаж буйныг төгссөн Бурханы хотогт бошуу түргэнэ амьтны тусын тулд хөрхөе болтугай аврал бүхэн хурсан ачил ламын ажис ивэлэр ахуу уйс хийгээд алс хитийн хамаг гутам шиг амирлаад амирлан буй нэрван сансрын сайн чуулган өөрөм бүтхийн ариун хотол чуулганаар цэнгэлийн үлсий хотог орших болтугай 1220 онд бол хар хором хотыг анх байгуулсан өгөөдөө хаан байгуулсан Чингис хааны зарлагаар. За тэгвэл Турк гэж мэдж байгаа Түрк улс уу тийм ээ. Туркийн Бэлгэн хааны зослор байгаа. Уйгур гэж бас улс байгаа. Тэгэхээр би бол гайхаад байгаа байхгүй. Яагаад Монгол нутаг тийм их том тал бүрэн нутагтай байж дандаа энэ хөндөд ирж тийм ээ том улсууд нь нийслэлтэй барайдсан юм бэ гэж. Тэр нэлээд учиртай дээр үеийн улсууд газрын шинжтэй маш учиртай. Жишээлбэл Эрдэнэзүү хийдэг бол мангасын ходоод шинжтэй газар байсан гэж настай өгшлөтэй хэлж байсан. Тэгэхээр Эрдэнэзүү хэд ямар ч ингээд нэгдүгээр хороонд ингээд байж хахад ингээд салхи ингээд шуураад ингэж яхад энд намгүй ямар салхи байхгүй. Ямар ч ус үер TV орсон энд л бол орох тийм ямар юу байхгүй. Тэгээд энэ
сууган хэрэм дотор бол нийтдээ 65 дугуй мянган лам гашаан байшинтайгаа амьдарч байсан байна. Ороо болонгууд хаалгаа хаадаг, тийм ээ. Өглөө болонгууд хаалгаа нээдэг. Одоо энэ сүм хийдийн гороо гэж ингэдэг. Ер нь Монгол бол ийм сурган ийм хэрмэн гашаатай хэд урд орднууд байгаагүй. Эрдэнэ зугаас өөр бусдууд хэд байгаагүй. Дандаа одоо задгаа тийм хийдүүд байсан. Одоо өөрөөр Хараран готыг энэ Эрдэнэ зуу хийдээс хойшгоон болоо сон тогтсон. Эрдэнэ зуу хийдээс хойшин тогтсон мэлхий байгаа. Тэрэндээ бол Хараран гот гэж байсан. За Хараран готод өөрийн гэсэн хэрмэн гашаатай. Энэ дотор бол нийтдээ 17 сүм дугуй нь олдсон байна. Энэ дотор 13 нь бол бурхан шишний сүм байгаа. Бурхан шишний сүм байгаа. 13 нь. Германы археологийн эрдэмтэд бол одоо олон жил манай судалгаа хийж байгаа. Тэгээ энд бол Эрдэнэ зуу хэд хойдол байж байгаа одоо нэг туурыг ухсан. Энэ бол өгөөдөө хааны Түмэн амгаланд ордон байхаа гэсэн тийм таамаглалтайгаар тэр суурийг ухсан боловч тийм биш. Асар том дугны одоо суур болгонд тодорхойлсон. 38-ыг харсан 38 хэмжээтэй. Нийтдээ бол тоосод үзэхэд 90 м багцааны өндөртэй байсан байх гэж. Энэ одоогийн холбоотой 30 давхар байшинтай тэнцэхээр тийм өндөр дугн байсан байгаа байхгүй юу? Тэ. Тэгэхээр одоо хүртэл Монголд 30 давхар байшин байхгүй үстэй тийм ээ. Тэгэхээр тэр үед л тийм асар том одоо сүм дугныг хүртэл одоо Хараран хотод байгуулж байсан байна гэсэн тийм дэг болов. 1586 он буюу Халахын автаасан хан бол Төмдийн Алтан хаантай хамтдаа Далай ламд 3 дугаар Далай ламд Далай лам гэсэн нэрийг өргөмжлөөд тэгээд шүтэг бурхан залж ирсэн тийм ээ. Тэр нь бол гомбор урхан байгаа. Энэ бол 1586 он одоогоос бол 430 гаруй жилийн тэртээ гэсэн үг. За тэр үед л Эрдэнэ зуу хийдийг одоо сүүлийн үед дэлгэрсэнийг нь одоо батлах одоо гол 300-гийн одоо нуруунд дээр нь бол ингэж тэр онд барьлаа гэсэн тийм тэмдэглэгээ одоо бичиг одоо олдсон тийм байгаа. Тэгэхээр Эрдэнэ зуу хийд би бододгийн манай Эрдэнэ зуу хийдийн гомбор сахиус бол тийм ээ Эрдэнэ зуу хийдийг тал тоос хүртэл нь сахиж хамгаална гэсэн тийм тангарахтай. Тал тоос хүртэл нь би сахиж хамгаална гэсэн тийм тангарахтай. Тийм сахиус юм байна лээ гэж. Тийм болохоор Монгол улсад тийм ээ 2000 орчим сүм хийд байхад Эрдэнэ зуу хийд өдий дайтай үлдсэн нь бол тийм ээ бас энэ сахиусны хувь ерөөл байдаг бахаа гэж бодож байна. Өнөөдөр бас ингээд хар хорон торгоны зам арга хэмжээ болж байна. Сонирхож үзөө. Ер нь ямар санагдаж байна? Өнөөдөр бид зугаалж явж байгаа. Энийг сайхан арга хэмжээ болж байгаа дайраад нээлтнийх сайхан боллоо. Хүн жуулчд их байна. Анхны хүндээ бол байгалийн дурсгал газар олонтой шүү дээ. Ер нь хаагур ямар санагдаж байна вэ? Хар хорон тэр тусмаа ажиллаж үйлчил бол эндүүсэн хөгжсөн гэж бодож байна л да. Ер нь бол бус газруудад бол илүү их юу байна л да. Өргөн дэлгэр худалдааны төвүүд ихтэй дээр нь жуучд айгүй нэлээд их зорж ирдэг газар байна. Би бас битээрээс анх удаага л ирж байна. Эрдэнэ зуу хэд дээр сонирхох Эрдэнэ зуу хэдийн тухайд юу гэж хэлмээр байна? За Эрдэнэ зуу хэд маань бол одоо олон жилийн түүхтэй битээрээс зорж ирээд үзсэн бас хоёртой нэг сайхан газар гоё нэрхтэй газар байна. Сайхан санагдлаа. Хаанаас ирсэн бэ? Bude Орос буряда. Арсан буряда. Анхны хүндийн байгалийн дурсгалт газар Эрдэнэ зуу хэд дээр маань анх удаа ирж байна. Өмнө нь ирж байсан уу? Ер нь ямар санагдаж байна вэ? Мөргөлтэй газар тэнд мөргөхөө. Мөргөхөөр ирсэн. Тий. Ямар санагдав? Гоё байна уу? Ямар санагдав? Их сайхан саналтай. Хөгжиж байна дээ. Торгоны зам гэдэг томоохон арга хэмжээ болж байна л да. Бидний анх түрэн юм үзсэн их сонирхолтой байна. Тэгээ их сайхан энд концерт бүжиг бүгдийг үзээгаад ном шадар унжихын шаганжаагаад ба мөргөөд шөтөөд явж байна л да. Эрдэнэ зуу музей дээр минь орж мөрглөө их сайхан энергитэй газар шүү. Бид сайхан толгойд сэрэг ингээд сэргэлэн болж байна гэж сануултай байна тий. Маш гоё. Сэтгэл гоё байна. Явхад тэнгэр дээр гоё. Маш их энерги аваад бид бүгшилдээ гэдэл бүх явах юм болдгоо гэж санаж байгаа. Зэ баярлаа. За баярлалаа. Сайхан аяллаарай. Зугаалж явна уу? Аялж явна уу? Зугаалаад аялаад явж байна. Эрдэнэ зуу хэд дээр нь өмнө нь ирж байсан уу? Иржсэн тий. Тэгээ ер нь гоё газар шүү дээ. Тий, жил ирэх тусамд сайжраал. Ер нь тэгэл ирж байгаа худалдаач тэр тий, машин зогсоолч тэр хүмүүсийн үйлчлэгч тэр ер нь сайжраал яваад тах шиг байна. Эрдэнэ зуу хэдийн маань ор орчим хар хорин суманд маань торгоны зам гэдэг арга хэмжээ 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Нэг сонирх уу? Аялал жуулчлалыг хөгжүүлэх гол зорилготой арга хэмжээ л да. Тий, харсан. Ер нь бол дандаа л дотоодын үйлдвэрлэлээ өөрсдөө гар урлалын юмнууд хийж ах шиг байлаа. Тэгээ тэрийг манайхаа ер нь тэрнээс цаашаага сайжруулвал зүгээр ах. Тэгээд харж байхад яг хаа тэгэл уусаад ингэж л юмнууд эхэлдэг байх. Ингэж л цаашаа сайжрах байх. Тэгээ хийгдээ явж байгаа нь айгуу сайн шалтгаал.
Эрдэнэ цог хийдийн түүх түүхээс хэр сайн мэдв? За ер нь бол гайг бахал гэж боддөө шүү дээ. Ойр ойрхон жил болгон л нэг удаа ч юм уу тэгээд ирчдэг, ажиллаарч тэр ирчдэг болохоор тийм. Маш сайхан ирчнэр гав. Тий. За баярлалаа. За баярлалаа. Торгоны зам ба эртний нийслэл хар хором хот нүүдгэлчдийн түүх зан заншил өв соёлыг олон улсын аялал жуулчлалын төв болгон хөгжүүлэх, нүүдгэлчдийн өв соёлыг соёл урлаг, уугуул нутгийн иргэдийн уламжлалт зан заншлаар дамжуулан сурталчлах зорилгоор Торгоны зам ба хар хором хот соёл аялал жуулчлалын арга хэмжээг уламжлал болгон 2 дахь жилдээ зохион байгуулж байгаа нь энэ юм а. Торгоны зам ба хар хором хот соёл аялал жуулчлалын алтан гэрээгээ нээлтийн арга хэмжээг та бүхэнд хүргэе. Өндөргийн зан озрын улмын мэлми тодорсон нутаг халахын сайн оюнхан намнан сүрэнгийн халуун дулаан өлгийн нутаг ерөнхий сайдгийн дэнгийн ерөөл учрлын хадган нутаг улсын баатар аюу шин онгон багийн харуул нутаг өвөр хангай авраг цэрэн тогтхийг тодорсон Монгол бүхийн хиймэрлэг нутаг ардын жүжигчин жансан норвын морин хуурын гаймэрлэг нутаг авраг сумья базрыг барилдахад архаж ундулсан бүхийн нутаг цэгмдийн хүү гайтуу найрагчийн цээжигдэлсэн зүрхний нутаг. Баярлалаа. Ингээд өнөөдөр өвөр хангай аймгийн хар хорин сум их Монгол улсын нийслэл хар хором хотноо зохион байгуулагдаж байгаа. Торгоны зам хар хором хот соёл аяжуулалтын ивэнтийг нээж өгнөх юм байна тайзнаа. Эрхэм хүндэт хүмүүсээ өрн залъя. Эрхэм хүндэт жуулчид, аялагчид, өөрөнгачууд та бүхнийхээ өдрийн амар амгалан тань айлтан мэдчилж байна. Тэр өөрөнгө аймгийн засаг даргын тамгын газраас санаачилж байгаль орчин аяжуулалтын яамтай хамтарч энэхүү Торгоны зам ба хар хором хот гэдэг соёл аяжуулалтын арга хэмжээг бид нар 2017 онд хийсэн 2018 он тодорхой шалтгааны улмаас хийж амжаагүй. Ингээд ийхүү 2019 он буюу одоо энэ цаг мөчид 2 дахь удаага зохион байгуулахаар бэлтгэл ажил бүрний хангалтаж ийхүү эхэлж байна. Аяжуулалтын арга хэмжээг зохион байгуулж байгаа гол зорилго ач холбогдлын хувьд бол энэ орхны хөндөй хар хорон Эрдэнэзүү орчмоор даруй өнгөрдөг жуулчдын тоог одоогийн байгаа түвшингээс нь даруй нэмэгдүүлэх ийм одоо зорилготой юм аа. Нэмэгдүүлж байгаагийн зорилго нь өөрөө мэдээж энэ аяжуулалтын чиглэлээр бизнес хийж байгаа компаниуд за нутгийн ард иргэдийн орлогыг нэмэгдүүлэх энэ боломж гарцыг хайрж байгаа явдал юм а гэж ойлгож боллоо. Хар хором хот болоод энэ Эрдэнэзүүд хөгжиж байсан Бурхны шашны дэг жайгаар хийгддэг. За 100-гийн сор гэдэг энэ цамын үзүүлбэрийг одоо сэргээх энэ чиглэлээр бас тодорхой алхам хийгдээд явж байгаа. Аяжуулалтын шинэ одоо маршрут урсгалыг одоо нэмэх энэ чиглэлээр бас анхаарч байна. Одоо өмнөд төршөөс, хойд төршөөс шинээр одоо аяжуулалтын урсгалыг бий болгож энэ орхны хөндөй төвхөн хүрхрээ 8 нуур гихчлэн одоо жуулчдын төлхөө сонирхдаг байгалийн үзэсгэлэнт газрууд болоод одоо түүхэнд урсгал газрууд дээр тулгуурлаж одоо ийм урсгалыг бол нээж байгаа гэдгийг бас дуулах нь зүйтэй болов гэж бодож байна.
Алтан гэргийг барьсан элч болон төлөөлөгч Эхэзэн Чингис хаан их хаан өөрийн биеэр ирсэн мэт хүндлэгдэн хэмжээгүй хэрэгтэй байсан түүхэн уламжлалтай байлаа.
Монгол улсын төдийгүй хүн төрөлхтний хосгүй үнэт төвд бүртгэгдсэн эзэнт гүрний нийслэл хар хурам хот Чингис хааны Алтан уургийн хаад байгуулан өнөөдрийг хүртэл үнэт чанараа хадгалан ирсэн цөөн дурсгалын нэг болох Эрдэнэзүү хийдийн үнэт төвийг урлаг, соёл, уламжлалт зан үйлийн өв соёлоор уламжлуулан сурталчилж жуулчдын тоог нэмэгдүүлэн цаашид хөрс зэрэгэлдээ орнууд дэлхийн бусад орнуудын жуулчдын зорин гэж оролцдог соёл, ажил жуулчлалын томоохон арга хэмжээ болгох эрхэм зорилгыг өөртөлж байгаа гэдгийг алтны хүмүүс онцолж байлаа. 2020 он гэхэд одоо Монгол улсад ирэх гадаадын жуулчдыг 1 саяд салбарт орж байгаа одоо орлогыг 1.1 тэрбум буюу 2.5 их найт төгрөгт хүргэх аялал жуулчлалын салбарт дахиж шинээр 35 мянган орчим ажлын байрыг бий болгох хэм зорилтыг тавиад ажиллаж байгаа. Ерөнхийдөө одоо Монгол улс бол аялал жуулчлалын онцлог нь зуны одоо яг 3 сар буюу аялал жуулчлалын эд оргил улирлын цаг уурын одоо таатай нөхцөлд явагддаг юм онцлогтой байгаа. Яг энэ улирлаар дамжуулаад одоо энэ улирлаар ер нь гадаад дотоодын ихэнх жуулчид маань хөдөө орон нутагт яг энэ аялал жуулчлалын гол зорих газруудад аялдаг. Тэгэхээр энэ одоо нэгэнт аялж байгаа хүмүүстээ бид нар бас юуг үзүүлж харуулах вэ? Яаж одоо соёл түүхээ сурталчлах вэ гэдэг асуудлууд орон нутгуудад маань тулгамддаг байгаа. Дээрээс нь орон нутагт ирж байгаа жуулчдыг яаж одоо тухайн орон нутагт олон хоногор байлгах уу тэр хүмүүсээс илүү эдийн засгийн үр өгөөжийг авч үлдэх үү гэдэг асуудлууд тулгардаг. Тэгэхээр энэ дээр бид нар одоо соёл түүхийнхаа нөөцийг ашиглаж жуулчдад зориулсан бүтээгдэхүүнүүдийг бий болгох боломжтой. Тэгэхээр өнөөдрийн энэ арга хэмжээ маань одоо 3 жилийн өмнөөс зохион байгуулагдсан. За энэ бол олон улсад одоо маш ихээр танигдсан Торгоний зам гэдэг брэнд бол Монгол улс сайшгүй нэг холбоотой юм брэнд байгаа. Энэ бол дэлхийд одоо даяаршлыг эхлүүлсэн юм чухал одоо худалдааны зам. Тэгэхээр Монгол улс энэний нэг хэсэг байсныхоо хувьд яг энэ их Монгол улсын одоо нийслэл байсан хар ойрон хотод энэ Торгоний замын ивентийг ингэж үзүүлэх арга хэмжээг бий болгосон нь өөрөө энэ олон улсын аялал жуулчлалын зах зээл дээр маш чухал арга хэмжээ гэж бид нар үзэж байгаа. Яагаад гэвэл одоо Торгоний замын одоогийн улс орнууд тухайн үед Торгоний зам явдаг байсан одоогийн улс орнуудад яг тухайн үеийн түүх, соёл, амьдралынхаа зан жаншлыг хадгалаад үлдсэн улс бол ерөнхийдөө Монгол улс бараг дангаараа байж байна. Тэгэхээр бид нар тэр үеийн заншил, соёлыг одоо ингэж гадаад дотоодын жуулчдад үзүүлэх замаар ирээдүйдээ бас хадгалах, сурталчлах энэ ажлыг хийх бүрэн боломжтой. Нэгдүгээрт энэ одоо жуулчдаас одоо эдийн засгийн үр өгөөжийг авах, нөгөөтэйгүр одоо энэ арга хэмжээг хийснээр энэ орон нутаг жуулчдын урсгалыг чиглүүлэх бас энэ урсгалаар дамжуулж одоо энэ соёл түүхээ сурталчлах ийм том хэмжээний ийм арга хэмжээ болж байгаа болохоор энэ бол цаашдаа жил болгон одоо яг энэ цаг үедээ зохион байгуулагдсанаар олон улсад танигдсан нэлийн ийм том чухал арга хэмжээ болно гэж үзэж байгаа. Энэ арга хэмжээний зорилго бол Монгол орныхон одоо түүхэн дурсгалт газар за мөн одоо өөрийнхөө өвийг одоо танилцуулах ийм зорилготой. Ер нь цаашдаа бол манай хар хорин төдийгүй орхины хөндий
өөрөнгөө аймаг Монгол улсынхаа хэмжээнд өнөөдөр аялал жуулчлалыг яаж хөгжүүлэх вэ бид нар одоо нэлээд хичээл сармайд байгаа. Энд одоо бэлтгэгдсэний том ажил байна. Энэ арга хэмжээг бид нар одоо сайн зохион байгуулж чадах юм бол мөн одоо энийг гадаад дотоодын олон хүнд сурчилж чадах юм бол энэ арга хэмжээ маань өнөөдөр аялал жуулчлалыг хөгжүүлэх хамгийн гол үндэслэл болох юм. Тийм учраас өөрөнгөө аймгийн одоо иргэдийн хурдсаг даргын тамгын газар, засаг даргын мөрөг хөтөлбөрт орсон хүрээнд бидний Торгоний зам гэдэг арга хэмжээг өнөөдөр тодорхой хүрээний одоо дэмжлэгтэйгээр өөрөнгөө аймаг маань одоо хөрөнгө мөнгөөр гаргаад ингээд зохион байгуулж байгаа ийм арга хэмжээ байна. Бид нар өндөргээний өв нутаг. Тийм учраас бид нар өндөргээгийнхээ одоо тухай бас энэ ард иргэдтэй сурталчлах, өндөргээгээс одоо хийсэн бүх бурхад одоо бусад одоо зүйлүүдийг таниулах ийм арга хэмжээг хийж байгаа. Тэгээд ер нь бол цаашдаа бол энэ орхины хөндөгөөнд түшгэлсэн аялал жуулчлалын одоо бүтээгдэхүүнүүдийг нэмэгдүүл, ивэнтүүдийг нэмэгдүүл ийм одоо зорилгыг тавьж ингэж ажиллаж байгаа. Уг арга хэмжээний хүрээнд Торгоний зам, хар хурамхот түүх, өв соёлыг танилцуулах, гадна дотны зочид Монголын түүх, урлаг соёл, ахуй амьдралыг таниулан сурталчилсан, танин мэдхийн боловсрал чиглэсэн сонирхолтой өвөрмөц хөтөлбөрүүд багтаж байгаа ч. За 2017 оны дүү мэдээгээр бол манай Өвөрөнгөө аймагт 45 мянган жуулчин ирж байна гэдэг тоо өрөнд байдаг. За 2018 оны жилийн эцсийн мэдээгээр бол 55 мянган жуулчин 10 мянгаар аймагцаа гэж. Тэгэхээр энэ Торгоний зам ба Харуу хот гэдэг энэ аялал жуулчлалын арга хэмжээ хийж байгаа гол зорилго бол ерөөсөө л манай аймгийн нутаг дэвсгэрээр дайраа өнгөрч байгаа, ирж зочилж байгаа жуулчдын тоог нэмэгдүүлэх. За ингэснээрээ энэ аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд болон иргэдийн орлогыг нэмэгдүүлэх хэвээр зорилготой. Тий. Тэгэхээр зэрэг энэ чиглэл рүү бол манай одоо нийт төрийн байгууллагууд аймгийн засаг даргын тамгын газар одоо агуул санаачлагыг гаргаж за байгуулагч аялал жуулчлалын яамтай хамтарч ингэж хийж байгаа. За энэ л бол манай төрийн байгууллага болоод иргэд одоо энэ аялал жуулчлалын чиглэлийн одоо бизнес эрхэлж байгаа хүмүүс маань нэлээдгүй тийм идэх гаргаж хамтарч ажиллах юм одоо шаардлагатай байна гэж ингэж үзэж байгаа. За энэ жилийн үед 2019 оны Торгоний зам ба Харуу хот гэдэг энэ одоо аялал жуулчлалын арга хэмжээг хийхийн тулд бид нар бас нэлээдгүй бэлтгэл хангасан байгаа. За тухайлбал одоо цамын одоо хувцсыг бол одоо хийж эхэлсэн. За өөрөөр хэлбэл 100-ын сор гэдэг ийм одоо Монголын одоо өөр одоо нутаг дэвсгэрт бол байдаггүй, давтагдаггүй ийм одоо хуучин одоо эрт дээр байсан тусгай жаягаар явагддаг бас ийм цам байд юм байна. За тэр цамын одоо хувцсыг одоо шинээр бий болгоод сэргээж бий болгох энэ чиглэл рүү бол тодорхой хэмжээний анхаарал хандуулж ер нь бол бид нар нэг 108 дөрөөс 28 дөрийн хувцсыг бол гаргаад ингээд одоо урлагчилсан байдлаар одоо ингээд тоглолтыг явуулж байгаа гэсэн юм шийдэлтэй байгаа одоогоор. За түүнээсээ энэ жил одоо 2019 оны хувьд 11 одоо хувцсыг бол одоо бий болгоод шинээр ингээд гол дөрийн 11 одоо дөрийг баг маскыг бий болгочоод ингээд тоглолтод бол оруулсан байж байгаа. За дээр нь энэ жилийн хувьд бол бид нар тогтмол одоо энэ зарим төрлийн бас холбоотой спортын холбоотой одоо хамтарч ажиллах энэ талаар бас тодорхой яриа хэлцүүрэл хийгдсэн байгаа. Өөрөөр хэлбэл морин поло гэж одоо манай Харуу цамын нутаг дэвсгэрт орхон голын урд иргэдээр байдаг үйл ажиллагаа явуулдаг юм морин пологи одоо баг тийм бааз жуулчны бааз бол байдаг. За тэднийхтэй ярилцаад одоо жилийн арга хэмжээгээр тоглож байгаа. За тэдний голыг тоглолоо. За дээр нь Мортон Харваны одоо баг тамирчтай бас ярилцсан хийсэн байгаа. За тэдгээр хүмүүстэй бол бас адилхан одоо жилбэр хийж яваа гэсэн юм байлаа. За тэр Мортон Харваныхан бол ерөөсөө мортогоо ингээд дахиуд тундаа одоо тодорхой байг одоо хурдан хугацаанд одоо 15 секундтай 3 бай одоо харуулт өгдөг ч юм уу. Иймэрхүү байдлаар бол нэлээд тийм үзэгчдийн сонирхлыг татсан. Цаашдаа түгэнд илэрх юм боломжтой юм спортын төрөл юм байна. За энэ хүмүүстэй бас ярилцсан байгаа. За мөн шагаан харва үндэсний одоо шагаан харваны одоо аймгийнхаа холбоотой хамтраад ер нь бол Торгоний замын одоо шагаан тойрон гэдэг шинэ тойрмыг үүсгээд одоо жил бүр шагаан тойрмыг хийж байгаа гэсэн ийм байдлаа шийдэлд өрсөн байгаа. За мөн үндэсний сурын харваа холбооныхонтой бас ярилцаад мөн одоо энэ чиглэлээр бас сурын харваагаа үзүүлж байгаа гэж. Өөрөөр сая хэлсэн одоо дөрвөн чиглэлийн спортын төрлийн арга хэмжээнүүдийг бол жил бүр ингээд давтаж олон жил болгон зохион байгуулна. За үүнийг одоо юу гэдэг энэ жилээс эхлээд одоо дараа жилийн одоо Торгоний замын арга хэмжээг хийх энэ одоо хийхин тулд одоо байнгын одоо сурчлагаанда одоо хэрэглэж сурчлагаагаа явуулж ингэж одоо энэ жилээс эхэлж дараа жилийн Торгоний замын арга хэмжээг бэлтгэж байна гэж хэлгээд боллоо. За сайн байна уу? Юун дөрөнд өөрийгөө танилцуулахгүй юу? Аль орных вэ? So where are you from? I'm from the UK. Angel.
Англиас ярьсан. But I live in Shanghai. Одоо Шанхайд амьдарч байгаа юм. Өөрөө одоо ингээд Эрдэнэцэн хэд тэр анх удаага ирж байгаа орхны гүнтийн байгалийн цэцэрлэгт газраар хэр олон удаа явж байгаа. Зам мөн Торгоний зам гэх томоохон арга хэмжээ нь юу хараарын сумд нь болж байна л да. Энийг үзэж сонирхож байна уу? Сайн нийлт арга хэмжээнд боллоо. Сэтгэлийн сонсох гэсэн. Very beautiful. Ерөнхийдөө бол энэ газрын үнэхээр таалагдж байна. Түүхийн гаймшигхээр их баялаг юм аа, арвин юм аа. Тэгээ одоохондоо бид нэг Торгоний зам хөтөлбөрийг дөнгөж ингээд үзэх гээл явж байна. Эрдэнэцэн хэд дээр маань сая ороод гараад ирэх шиг боллоо. Эрдэнэцэн хэд нь бол маш олон жилийн түүхтэй сайхан газар шүү дээ. Тэгээ сайхан энергийг бас өгдөг гэдгийг. Гайхалтай гайд байгаа учраас үнэхээр тийм ойлгомжтой тайлбар өгч ирсэн учраас энэ хийд их таалагдлаа. Хийдийн түүхүүдийг их дэлгэрэнгүй ярьж өгсөн. За аялалд нь амжилт хүсье. Баярлалаа. Have a good journey and thank you. Yeah, thank you. Торгоний зам ба хар хурамхад соёл аялал жуулчлалын ивент арга хэмжээний хөтөлбөрт Бат Эрдэнэцэн хийдийн Хамблан Баасан сүрэнгийн лекц, Торгоний зам Алтан гэрэгийн нээлтийн арга хэмжээ, Монгол цамын бүжиг, Их хаадын удам урлагийн тоглолт, морин поло, Торгоний замын сүгнэн үдшийн цэнгүү, Эрдэнэцэн болон хар хурам музейн үйл ажиллагаа танилцуулах, Эрдэнэцэн хийдийн сахиус Гомбогөр бурханд мөргөх мөргөл, Монгол хоолны фестивал, түүхэн ном судрын үсгэлэн, Монгол үндэсний зан заншлыг харуулсан үсгэлэн худалдаа, Торгоний замын шагаан тойром, шагаан харвааны тэмцээн, Торгоний замын үндэсний сүрийн харвааны тэмцээн, Морьтон баатруудын байт харвааны үзүүлэх сургалт тэмцээн, Монгол үндэсний хувцсны үсгэлэн худалдаа, Торгоний замын худалдааны гудамж гархан олон арга хэмжээг ёсол төгөлдөр зохион байгууллаа. Манай аймгийн одоо засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт аялал жуулчлалыг аймгийн тэргүүлэх салбар болгоно гэдэг. Тийм учраас бид хүн өнөөдөр Өвөрхангай аймагтаа байгаа энэ түүх, соёл, байгалийн энэ одоо үйлчлэлийн газар гэдэг энэ аль боломжтой одоо бүрдсэн бид хүн жуулчдад чиглэсэн жуулчдаар боломжтой тухайн одоо сум орон нутгийн иргэдийг одоо бас энэ аялал жуулчлалыг одоо илүү их хөгжүүлэх энэ үүднээс энэ одоо ивент арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа. Тэгээд гол нь бид хүн энэ Эрдэнэцэн энэ цамын бүжгийг бас олон таниулах. За Их хаадын одоо 13 дугаар зууны үеийн одоо энэ этний эслэг их хором хотын өөх түүх соёлыг л одоо сурчлах, хойч үедээ өвлүүлэх ийм одоо зорилготой энэ одоо ивент арга хэмжээ зохион байгуулагдж байгаа. За энэ арга хэмжээ маань одоо жил болгоны 7 сарын 15-наас 17-ны өдрүүдэд зохион байгуулагдана. За эхний жилийг бол харьцангуй энэ жил бас хүмүүс нэлээд ирж сонирхож байна. За Эрдэнэцэн гол одоо шүтэн гомбор бүхнийг бас одоо нийт ил гаргаж шүттэй олонд одоо бас харуулж байгаа. Тийм учраас энэ одоо аялал жуулч цөөн одоо гадаадын дотоодын аялал жуулчд маань бол их хэрэг сонирхож байна. Энэ орхны өндийн аялал жуулчлалыг хөгжүүлэх, үзэгчдийг одоо үзэх юмтай байлгах, эргээд бид хүн одоо цаашдаа бол тухайн одоо сум орон нутгатаа одоо иргэдэн энэ аялал жуулчлалаар одоо амжиргааны төвшингээ дээшлүүлэх, тийм ээ, ажлын байртай болгох ийм одоо үр дүнгууд бол цаашаа харагдаж байгаа. Тэгээд энэ аялал жуулчлалын арга хэмжээнд бид хэд бас мониторинг хийлгэж байгаа. Тэгээд цаашдаа бид хүн илүү одоо жуулчдад батхын тулд, илүү юм үзүүлэхийн тулд бид хүн ямар арга хэмжээнүүд илүү цаашдаа анхаарах ёстой гэдэг ийм арга хэмжээнүүдээр бас мониторинг хийлгэж байгаа. Дараагийн жилүүдэд бол илүү их одоо бас туршлагаж аваад илүү их одоо сайн зохион байгуулах хаа гэж одоо бодож байна. За энэ арга хэмжээнд бол Өвөрхангай аймгийн боловсрол соёл урлагийн газар, аймгийн хөгжим тараамын театр, аймгийн номын сан, мөн сумдын соёлын төвүүдийн хөгжмийн багш нар, бүжгийн багш нар, мөн соёлын төвийн эрхлэгч нар маань хамрагдаж орж байгаа. Нийтдээ нэг 80 гаруй хүний бүрэлдэхүүнтэй энэ үйл ажиллагаа маань зохион байгуулагдаж байгаамаа. За түрүү жилийнхаас одоо онцлог юу юугаараа юм бэ гэх. Энд хэд хэдэн томоохон одоо уран бүтээлүүд явагдаж байгаа. Үүнд болохоор одоо Энх тунх Эрдэнэцэн цам гэдэг одоо манай Эрдэнэцэн анх 1756 онд Монгол улсад одоо энэтхэг төвдөөс цам ийм бүжиг орж ирсэн гэдэг түүхтэй. За 1756 онд одоо анх Эрдэнэцэн үед цам бүжиглэгдэжсэн түүх байд юм байна лээ. Тэгээд тэр Эрдэнэцэнд бүжиглэгдэжсэн Энх тунх Эрдэнэцэн цамын одоо дөрүүдийн судалгааг судлаж тийм ээ тэр дөрүүдээр одоо дахин амьдруулж тийм цамын бүжгийг хийж байгаагаар бас урд урдны жилүүдээс онцлогтой. Цаашид бол одоо ер нь энэ Эрдэнэцэн цамыг бол түгээн дэлгэрүүлэх бүр өшөө жинхэнэ ёс жаягын дагуу хийж дэвшүүлэх тийм ажил өрнөд явагдаж байгаа. Мөн Их хаадын удам гэдэг одоо энэ сайхан хаадын өлгийн нутагт тийм ээ Их хаадын удмын сурталчилсан удмыг одоо бэр буух тэр соёлыг
харуулсан, ёс заншлыг харуулсан ийм сайхан урлагийн бүтээлүүд байгаа. Энэ урлагийн бүтээлүүдэд бол мэдээж Монгол ардын маань гайхамшигт өв соёл болох одоо бие биелгээ тийм ээ язгуур урлаг, хөөми, уртын дуу, морин хуур гэх мэт ийм сайхан бүтээлүүд орсон. Ийм сайхан бүтээлүүд тогтогдож байгаагаараа энэ жилийн одоо Торгоний зам 2019 амжилттай болж байна. Торгоний зам ба хар хуруумхот эвент арга хэмжээний гадна дотны зөөлчдийн анхаарлыг татсан нэгэн томоохон урлаг соёлын арга хэмжээ бол Монгол цамын бүжиг байлаа. Монгол дэлгэрсэн цамын бүжиг нь энэтхэг төвдөөс үүсэлтэй хэдийж манай ард түмний өвөрмөц зан заншил түүх томгийн уламжлалтай сэтгэлгээг илэрхийлэх болсноор Монгол цам гэж нэрлэгдэх өвөрмөц онцлогийг олж манай бүжгийн урлагийн нэгэн төрөл зүйл болон хөгжижээ. Төвдийн бүжиг гэдэг үгнээс гаралтай цам бүжиг нь буддын шашны гүн ухааны шинжтэй төдийгүй бясалгал, тарин, ёс зүйн агуулгын мөргөл бүжиг дуу зэргээр илэрхийлсэн гүн гүнзгий утга агуулгатай үнэхээр сүрдмээр гайхамшигтай ёслол юм. Эйтөх эрдэн зөгийн цам. Цамын бүжгийн анх 1756 он сарын шашны хамгийн их жил болох эрдэн зүүд цам тоглосон ба өөний жишгээр бусад олон сүм хийлүүд цамтай болсон байна. Ингэж Монголд цам дэлгэрсэн энэтхэг төлөөс үүсэлтэй хийж манай ард түмний өвөрмөц зан заншил түүх томгийн уламжлалтай сэтгэлгээг илэрхийлэх болсноо Адх Монгол цам гэж яригддаг болжээ. Then 1756 at Edinburgh Temple, one of the oldest Buddhist temples, and spared to the other temples and monasteries. The town dance is a part of sacred tantric rituals, although its origin is traced to Tibet and India. The town dance engages with various Mongol cultural elements, namely creative imaginational and aesthetic of Mongol craftsmen, the role of heroic figures of folk, myths, and epics, and elements of shamanism and archaic religion phenomena.
Надад ой мод газар ус над сүргийн эзэн гэгдэдэг цагаан өвгөн он төрлөختөнд аз жаргал баяр баясгал уурнаас сэгэбэлдэн амьдралыг бэлэгдэж байна. Амар амгадан саруудухаа амьдралын баяр баясгалан авчирч цагаан өвгөн өөр түүхэд зонголныг уурнаас өнөр өтгөн удаан жаргалтай амьдруулахыг өөрийн нас буян гişгэн хайртай. The old blind man, regarded as the greatest heaven of the earth, with long life, is an original Mongol road that cannot be found elsewhere. He is the master of land, water, and man, a spirit that existed in shamanism long before the spread of Buddhism in Mongolia. Цамын ноён буюу чондон ярилэг намын хан зориулсан энэ цамын эзэн юм. Хүний сэтгэл оюундаг хэлэнцэд бодол санаа хийсэн нүгэл юм уу хөөдөг догшин сүрт ямандаг буюу айлхан үлдэх санааг бурхан өөрийн догшин сүр хүчээр дарддаг гэж үздэг. Ямандаг бурхныг төлөөлөн чомбон гэж байна. Хүн олны сэтгэлийг намхан одон төмнийг ухааруулан сайн бүрд оруулж байгааг энэхүү дүр бэлэгдэжээ. Чомбоны бүжгэн сэтгэлээ намхан атаа чөтөө хар хор уур уцаар эдбэл зовлон дайн самуун буй амар амгалан эвтэй найртай явахыг бэлэгддэг утга учиртай байна. Torgon, the Knight of Town, representative of Yamada God, the angry and strong, a symbol of beating angerness, bad karma by his strong manner and guiding the people to goodness. Also the symbol of releasing from jealousy and all bad souls. Эбэд бүхнээ эцэг амьдралыг төдгөж өвчин зовлон ангаан эдгэж ууртнаас бүжиг чаддаг эвгэн хайрлагч бурхан цог төгөлдөр охин биндэргүүд тэр зүрх тань зөө мотортой амьдралыг бэлдсэн хогмой баруун мотортой бүчтэй бэлдсэн очир эдний бэрэ хорвогийн эбэд бүхнийг өвчин зовлонгоос ангиж руулан асрын тэтгэж өөрөө тумаан үлдээж ууртнаас та удаан жаргалтай явахыг бүгдэд өрөөж бүжигдэж байна. Lion and tiger, a symbol of strong, healthy, and healer of grief and healing needs for all people. He holds his skull, the symbol of life on his left hand, and a stick, the symbol of long living, the strongness on his right hand, and therefore the people will live long and peacefully.
Хүний аз жаргал тэмдэрлэгээ төвэн садаа бологч аимшигдах гайхамшиг болоо дайн самон энд 4 зүг 8 цогцоос гарч болох дайн самууны аюунаас хүний хамгаалан өстөн муу санаатыг голдож ядан бийж байгааг жамсрам буюу догшин дүүхс сагдуусан жамсрам бурхан өөрийн биеэр задран байна. Тэрээр хамгаалны тусын тулд буйны бус гэмтэн дайсан болгоныг даран сөнөөж хортон дайсныхаа зүрхийг суглан дээлнэ. The red gemstone is called as angry god of war, danger, and the protector of the world of bad ones. He has 2 hands as helper, and the helper themselves have hundreds of soldiers. If the soldiers cannot defeat the bad side, there stand the 2 helpers, and if the 2 helpers cannot defeat the bad ones, the god itself jumps on, comes up and fights against it. And every battle, the jumps on god always wins. Монголд бурхны шашин дэлгэрч анх энэтхэг оронд үүссэн билээ. 17 дугаар зуунд Монголын анхны богд өндөр гигant зан вазрын үед энэтхэгээс эрдэмтэй лам азар нар ирж байжээ. Үүнээс үндэслэн азрын энэ дүрийг бий болгосон гэдэг эрдэм ухаан элчид төгс. Эзэмсэн энэ хүмүүний бэлгээнүүдийг нээж ухааныг саруул болгон буйг бэлэгдэн бүжиглэж байна. The religion of Buddhism spread from India during the time of Undurgagan Zambazar around 17th century. And there came up 2 monks from India, and they resembled the wise being, magical or hidden skills to discover. 2 monks, figures wearing skull masks and skeleton costumes. The 2 characters represent the lords of the carnal grounds and through their dance, rituals, and mantras. Шава мати буюу эрдэг номон аны элчид богу өгсөн хоёр. Эдгээр бодолтны эрүүл саруудын цогцос вау зүгс бүч чад дүүгээ дэлгэсэн билээ. Өөрийн хон бүчин чадах вау зүгс цавар сэргэн байдараа муухайг даран сөнөөг чадвартайг шава мати хоёр цоглог навшгаа хөдөлгөөнөөрөө дүрсэн бүжгэлээ. Represented so-called Yu Shawa, the cold Mahi. They resemble the healthy and beautiness, the strong body of humans. The dance of fast and clever movement shows the human can beat the bad side by their wiseness.
Гом боёо басгад бурхан бидний сайн сайхныг хинүүлсэн этгэл найдварын бурхан итгэл юм. Гом бурхан зовлон гамшигаас хамгаалахаас гадна амьтан бүхнийг өгүүлсэх сэтгэлтэй байхыг номлон тухаглаж байна. Тиймээс зөв модертай мөнхөн харанхуйг намхан гавлаа. Баруун модертай дээгүүр буюу цаазын эд бариа. Өгүүлсэх сэтгэлийг омортаа хүн одоныг эдэмэгдүүлж муу сэтгэлийн даруун сүмээр хорвоогийн гасан зовлонг тэгсгээр ирж байна. Хорвоогийн томон олон бибинэ асран эвтэй найртай өвчин зовлонгүй байхыг дэдэгдэн гомбо самбурхад энхөө үтгэж байна. God was a master miracle. It protects people from death and danger. Examples are symbol of kindness. He holds the star, the symbol of defeating anger on his left hand, and the symbol of beating the griefness. The dance resembles all human beings to live in peace, no harm for each other. Хуримжуулсан одом түмний санаа сэтгэлийн төвшөлтөн бодгол өөрөөс нь юм уу гүнлэнгийн шалтгаанаар хүнд очирч болох ай тодгорыг зайлуулаад сайн сахин бүхнийг бибигдээ хуримжуулсан бодлоо өрн ирөөж байна. Song is a complex art of religion and culture, practiced as an integration of body, language, and intellectual units into a single meaning with the help of dance movements, the term of religions, chanting, and meditation. Ongон оолосны эзэн сэтгүүс болон аман зохиолын зүгээр баяжуулалтын зэрэгтэй үндэснийхээ хөгжим бүлэг нүслэх урлагийн баялаг сан хадварлаг ашиглан өөрмөгт олдогтой Монгол цамыг төлөвшүүлэн бий болгож байна. In time dance, 180 or 128 different roles were performed representing upper, middle, and upper universes with costumes of different colors, masks, and size. Each and every moment of the time dance have their own name, and every character in the time visual performs its individual actions. Монгол цамд манай ард түмний гайхалтай авьяас гоцон чадвар цогц шингэсэн учраас хүн төрлөختний гайхамшигт бүтээл үзлээ нэг нь болсон юм аа. Its individual actions I dare to invoke. Монгол цамын бүжгийн үзүүлбэрээс таалан солирхсан та бүхэндээ баярлалаа. And we appreciate all of you that you have enjoyed the time dance along. Thank you very much. За ингээд торгоны замын арга хэмжээ маань эхэлсэн байж байна. Тэгээд ерэн сэтгэл нь ямар байна? Ямар хоо болж байна? Цамын бүжгийг өмнө үзчихсэн үү? Аюу гоё болж байна. Тэгээ урд нь ерөөсөө үзэж байгаагүй сэтгэл өндөр байна гэж. Эрдэнэцэг хөдийн сэтгэлийг нь сонсох гэсэн. Өмнө иржсэн нь ер нь ямар хөө хэд байна вэ? Гоё. Сайн хадгалж үзсэн байна гэж. Монгол оронд бурхан шашныг урамтай дэлгэрсэн хожуу үеийн дэлгэрэлтийн халах зүүн Монголын анхны хідэн Эрдэнэзүү юм.
Тус эдээс наачлан байгуулагч нь алтан ургийн хүн болох халахын анх дугаар богд өндөргийн зан вазрын элен цэцэг Дүшэт хаатын өвг Автайсан хан билээ. Урд нь 1585 онд эхлээд байсан сүмийн гол нур одоогийн гол зүүсүм гал нохой жилийн зуны дунд сарын шинийн 15-нд нийтийн тооллын 1586 онд тавьснаар Эрдэнэзуу хэд байгуулагдах үндэс суурь болсон гэдгээ. 1872 оны байдлаар Эрдэнэзуу хэд нийт 62 сүм дуган 500 гаруй барилга байгууламж 1500 орчим ламтай болоод байжээ. Эрдэнэзуугийн сүм дуган лам нар Монголын бусад хийдүүдийн адил 1930-ад оны улс төрийн их хэлмэгдүүлэлтэнд орцсон юм. Эрдэнэзууд бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 1965 оны 6 дугаар сарын 1-ний өдрийн 441 дугаар тогтоолоор улсын зэрэгэлдээ түүхийн сум үзээ болгосон. Эрдэнэзуу музейн сан хөмрөгт нийт 7464 үзмэр хадгалагдаж байгаагаас 120 нь музейн Монгол улсын хосгүй үнэт үзмрийн жагсаалтад орсон байна. 16-аас 21-р зууны үед холбогдох түүх, шашин, урлагийн үн цэнтэй бүтээлүүд болох хөөмөл, зутгамал, модон сэлвэр баримл, шуумал, шүтэн, зураг, зээгт наамал зэрэг үзмрийг 9 сүмд дэглэн үзүүлж байна. За манай Эрдэнэзүү хэд мэн 1586 онд Монгол улсад одоо буддын шашны сүүлийн дэлгэрэлтийн анхны томоохон хэд. За 1586 онд байгуулснаас хойш 1800 онд хүртэл одоо өнөөдөр 128 суврагтай, дотроо 60 гаруй сүм дугантай буддын шашны, урхан шашны одоо үйл ажиллагаа явуулдаг байсан. За 1930-ад оны их хэлбэгдүүлэлтийн үед бол сүм хийдүүд Монгол улсын хэмжээгээр нэлээд хэлбэгдсэн. Эрдэнэзүү музей ч гэсэн бас энэ хэлбэгдэлтийг одоо тойрж өглөө сүмүүдийн бол нэлээд хувь нь одоо бас эвдэр зүйдсэн байдаг. Ингээ 1944 онд улсын хамгаалалт аваад сэргээн засварлалт хийгдэж 1965 оноос эхлээд шашны түүхийн музей болж үйл ажиллагаа явуулж байгаа. 65 оноос хойш 70-аад оны үед бас шаттайгаар сэргээн засварлалтын ажлууд хийгдээд өнөөдөр хүрч байна. 1990 оноос хойш музейн үйл ажиллагаанаас бас нэмж одоо бурхан шашных нь хурал номын үйл ажиллагаа давхар явагдаж байгаа. Бусад одоо музейнүүдээс олдохтой нь бас музейн үйл ажиллагаа явуулахаас гадна бас буддын шашны одоо хурал номын үйл ажиллагаа явуулж байгаа онцлог. За өнөөдрийн байдлаар манай Эрдэнэзүү музейг сорин ирж байгаа зуурчдын тоо бол жилээс жил нэмэгдэж байна. Дунджаар одоо яг музейн үзүүлбэр тайлбар таниулга авж байгаа зуурчдын тоо гэдэг 50 гаруй мянга байна. За ингээд жил болгон бас аймгийнхаа эд зуучлалын газар хамгийн газартай хамтраад бас Торгоний зам ивент арга хэмжээг хар орон хотынхаа тоор Эрдэнэзүүгийн орчимд одоо жил бол аял зуучлалын ивент арга хэмжээ болгон зохион байгуулагдж байгаа. За энэ арга хэмжээнд бол манай Эрдэнэзүү музейн зүгээс бол Эрдэнэзүү музейн сан өмөрөгт байгаа хосгүй хүнд одоо бүтээл болох Эрдэнэзүүгийн одоо нандин сахиус гом бүрэг урах нам бол олон нийтэд одоо 3 өдөр гаргаж одоо мөргөл номынхны үйл ажиллагааг явуулдаг. Мөн сан өмөрөгт байгаа бас үзмрүүдээс сэтвэлсэн байдлаар одоо төр үзэсгэлэнгийн танхимдаа үзэсгэлэн гаргаж зохион байгуулж байна. Торгоний зам ба хар хурамгад соёл ажил жуулчлалын ивент арга хэмжээний Монголын уламжлалт өв соёлыг харуулсан наадан бол Монгол сурын харвааны тэмцээн байлаа. Монгол сур харваа нь монголчуудын эрхийн мэрэгнээс сорин тэмцэлдэх наадан юм. Сур харваа нь өнөө үеийн үндэсний их баяр наадмын 4 төрлийн нэг бөгөөд бурайд сур харваа, халах сур харваа, урайха сур харваа гэх 3 төрөл байдагч. Торгоний замын сурын харвааны тэмцээнд богд баруун баяулан, Бат үлзий, нарийн тэл, хужирт, арваа ихээр 9 зүйл зүүн баянглан уян зэрэг сумдын баг тамирч аваргаан шалгаруулжээ. Үндэсний сурын харваа бол одоо үндэсний өв соёлыг тээгч гэдэг утгаараа бас одоо энэ арга хэмжээнд оролцох ёстой гэсэн одоо засаг даргын шийдвэр тавгын газрын хамт олонны одоо нүр бүтээлээ одоо энэ тэмдэглэхэд таатай байна. Үндэсний сурын хичээлээ 5 жил болж байна. Одоо анх энэ үндэсний сурд ороход одоо Монгол улсын хүндэт мэрэгэн Санжаа сүрэн багш маань одоо хамгийн анх надад хэлсэн үг маань ер нь үндэсний сур бол уртаашаа ухааны өргөөшөө бярны ийм спортоо хүний эрүүл мэнд байх одоо тамир тэнхээ сайжрах байнгын эрүүл агаар талхах энэ утгаараа одоо үндэсний сур бол маш их одоо хүнд их өгөөжтэй ийм спорт юм аа гэж ингэж дүгнж
багш маань ярьдаг хэлсэн ийм байгаа. Бас Монгол дээр харцаараа зэжирхэн гоёдаг өмсгөл зөөсгөл гэх хэрэглээ зөндөө байл та. Манай үндэсний сурын одоо дүрмэн дээр заасан байдаг. Харваач бол одоо Монгол үндэсний дээл хувцастай байна. Эвэр илэгтэй шүрмсэн арттай ийм нумаар харвна гэж ингэж заасан байдаг. За дээл хувцас маань болохоор зэрэг бид Монгол үндэсний одоо төрлийн нутгийн одоо заншлын янз бүрийн сайхан хувцас дээл өмсдөг. Дээр нь одоо агсуурга гэж ингээд бүх хэрэгсэл одоо суранд хэрэглэгдэх юмнуудаа зүүдэг ийм агсуурга гэж ийм одоо бусад хаач байхгүй одоо бусад улсуудад бусад спортод байхгүй ийм одоо агсуургыг зүүж хэрэглэдэг байгаа. За түүнээс гадна харвааны маань онцлог гэх юм бол одоо эгнүүл 50-сууд 60 суран тааравдаг, эрэгтэй 65, 75, эмэгтэй 65 метрээс харуулж нааддаг. 40 сумд цуваа харваа бол одоо 40 сум харавдаг. Нэг босохдоо 4 сур тавьж ингээд 4-4-өрөө босож нааддаг ийм утга учиртай. Ер нь бол бүх дөрмөндөө зааж өгсөн 4 сум 4-өөр босдог, 60 хасаа тавьдаг. Энэ бүгд бол одоо бүгд шинжлэх ухааны үндэслэлтэй ингэж гарч ирсэн ийм одоо дүрмээ гэж би хувьдаа ойлгодог юм аа. Торгоны зам ба хар хуруум хот аялал жуулчлалын ивент арга хэмжээний Монголын уламжлалт өвсөлийг харуулсан бас нэгэн наадам бол Шаган харвааны наадам. Шаган харваа нь монголчуудын эртнээснээс өв уламжлагдсан ирсэн уламжлалт тоглоомын нэг төрөл юм. Шаган харвааны сумыг анх малын болон зээрийн шилдний яс болох шагаагаар хийж байжээ. Хашлаг гэж нэрлэх модон суур дээр байрлуулан 9 дохой зайд байрлах хасааг нислэн онох ёстой. Шаган харваа нь 2001 оноос эхлэн албан ёсоор Монголын үндэсний их баяр наадмын нэгэн төрөл болон зохион явагдах болсон юм. Шаган харваа бол эртээр үеэс бүр Чингис хааны үеэс улбаатай одоо дайчид маань одоо дайн тулааныхын завсар хоорондоор амарчаах хооронд одоо тэмцэлдэж хоорондоо мэрэг цэцгээ одоо үзэж байх тэр үеэс гарал үүсэлтэй гэж үздэг. Тэгээ одоо сүүлийн үед үндэсний шаган харваа бол өргөн дэлгэр хөгжиж маш сайхан одоо залуучууд сүүлийн үед залуу харваачид маш их төрөн орж ирж байгаа тийм одоо маш их өргөн дэлгэр хөгжиж байгаа үндэсний спорт. Үндэсний спортууд дотроос багийн спорт гэдгээр нэлээд бас онцлогтой ийм спорт. Өвөрхангай аймгийн шаган холбооны хувьд бол одоо залуу харваачид маш их төрөн гарч ирж байгаа. Улстай бол нэлээд сайн дээгүүр үзэж байгаа. Сая одоо гэхэд үндэснийхээ баяр наадмаар шагналт 5 дугаар байранд одоо баг харваачид маань орчоод ирсэн. Өнөөдөр одоо ингээд энэ торгоны замын одоо шаган харваа тойром харваа гэдэг 3 өдрийн арга хэмжээ өчигдөр тойром харваа маань харвсан. Жавх харваа, хурууны харваа гэсэн хоёр ангиллаар мөн энэ үеэр одоо хамгийн холоос одоо олон онж байгаа харваачдыг шалгаруулж байгаа энэ тойром харваа нь дүүжин гэж одоо ярьдаг одоо жижигхэн юм мөнгөнд одоо хамгийн олон суудлал дээрээс олон онсон харваачийг шалгаруулна. Өнөөдөр одоо ингээд өдөр харваа мөн уухай хамгийн сайн уухайлдаг харваачийг шалгаруулна. Мөн багаараа хамгийн богино хугацаанд олон онсон баг харваачдыг шалгаруулна. Ингээ ер нь бол одоо шаган харвааны спортын сүүлийн үед хөгжиж байгаа спортод аль одоо энэ спортыг одоо хэн сайн эзэмшсэн байна, хэн сайхан одоо энэ үндэснийхээ өв соёлыг одоо сайн эзэмшиж баг хомтолноо одоо хошуучилж байна. Алхэр одоо сайхан уухайлж одоо энэ одоо хангай дэлхийг байсгаж байна. Энд одоо энэнийг бас энэ торгоны зам гэсэн энэ одоо сайхан аялал жуулчлалын юм хүрээнд энэ шагаагаа сурчлахын хажуугаар энэ харвааныхын тэр онцлогуудыг харуулсан ийм тэмцээнүүдийг одоо энэ бол бараг Монгол улсад анх удаага ийм одоо тэмцээнүүд явагдаж байгаа. Энэ цаашдаа ч гэсэн одоо энэ тэмцээнүүдэд уламжил болгоод ерөнхийдөө одоо Монголын бүх одоо аймаг
сумдуудаас энэ харваачтыг урьж авчирч одоо үнэхээр энэ Монголын шилдэг харваачд маань ямар сайн харваачд байдгийг гэдгийг одоо уламжил болох үүднээс одоо энэ жилийг бол одоо хамгийн анхны одоо тойрон харваа маань ингээд амжилттай явж байна. Энэ жуулчид маш их сонирхож байна. Ирж одоо шагаа харвж байна. Нэг дор одоо олон дохой сунгаж харвж байгаа юуг бол маш их сонирхож байлаа. Шагаа спортын хамгийн гол онцлог нь юу юм гэхтээ зэрэгэл үндэсний спортууд дотроос багаар тоглодог. Баг хамт олон одоо нэг хүн одоо хичнээн сайн байгаад ч нэмэр байдгүй багаараа сайн байж амжилтанд хүрдэг учраас энэ шагаа спорт бол хамгийн онцлогтой спорт. Торгоны зам ба хар хурамхад соёлол аялал жуулчлалын ивент арга хэмжээний Монголын уламжилт өв соёлыг харуулсан бас нэгэн наадам бол Морьтон байт харваачдын үзүүлэх сургууль тэмцээн байлаа. Морьтой харваачд маань нийт 150 м, 30-30 м-ийн зайд 4 байг онох юм. Үзүүлэх тоглолт тэмцээнд 18 тамирчин орон өрсөлдлөө. Морьтон тамирчийн давхиж байг онох хугацаа секундаар хэмжигдэж байлаа. Уулгалан давхих морьтой тамирчдыг хараад За манайх Монголын үндэсний морьт харвааны холбоо үйл ажиллагаа явуулаад нэлээд олон жил болж байгаа. За бид одоо энэ 2 жилийн зохиож байгаа Торгоны зам ба хар хором энэ наадмын хүрээнд энэ жилээс одоо ингээд энэ хүү наадмаа дэмжиж одоо морьтонгууд ингээд морьт харвааны тэмцээнийг аль бисаар зохион байгуулж оролцож байгаа. Тэгээ энэ хүү тэмцээнд оролцож байгаа тамирчдын шагнал урамшуулал одоо медаль сашаалыг одоо энэ Торгоны зам төслийн хүрээнд одоо Өөрхангай аймгийн Сэдрэн тамгын газар мөн одоо аяж үйлслийн газар зохион байгуулж өгж байгаад бид баяртай байгаа. Танай нэг шилдэг сургуультай хаана юм клуб маяг хичээлдэг юм. За одоо манай Монголын үндэсний морьт харвааны холбооны дэргэдэх Намна гэж сургуулийн клуб байдаг. За клубын маань одоо сурагч багш бол одоо Нэргэн Алтан ууг гэж залуу байдаг. Өөрхангай аймгийн хар өрн сумын харьяат Намна клуб маань өөрөө хар өрн суурьтай энэ төвтэй ийм клуб байгаа. Одоо өнөөдөр энэ хүү тэмцээнд Намна клубын маань 20 тамирч оролцоор ирсэн байгаа. Мөн одоо Япон улсаас 2 тамирчин зорж оролцож байгаа. Ябус хамаагийн морьт харваас тамирчин. Мөн одоо манай хам Монгол морьтны холбоо бие одоо морин цэргийн одоо баг хамт олноос бас 2-3 тамирчиж оролцож байгаа. Нилийн одоо өндөр чансаатай тамирч хоорондоо өрсөлдөж байгаа нилээ. Чансаа өндөр тэмцээн болж байгаа. Баяртай байна. Ховд сэргэлэн бас өөр юм шиг харагдчихсан юм байна. Өмнөд ялаа хүмүүс тийм үү гэж харж байгаа юм. Тийм. За одоо манай монголчууд хүннүү гэж ярьж сурсан байгаа. Яг энэ бол өндөө яг язгуурын 12-13 дэх дэлхийн хураачтай монголчууд өмнө хэрэгжилж ирсэн одоо тэрхүү одоо Монгол дээл байгаа. Тэгээ одоо бид мөрөлжин гэртэй гэж хэлдэг тийм ээ. Баруун мөрөө дараад зүүн суганд очдог, зүүн мөрөө дараад баруун суганд очдог. Ийм язгуур дээл хувцсыг биднээс мөн сэргийн хөгжүүлж мөн одоо бидний хэрэгжилж байгаа нэг хоромцох саадаг мөн одоо бидний харуулж байгаа ном бол урт гिचтэй бие олдрын ном байдаг. Тэгээд иймэрхүү одоо үндэсний язгуур өв соёлын сэргийн хөгжүүлж энэ өв соёлын язгуур эд хэрэгслээ өөрснөө эдэлж хэрэглэж мөн одоо нэг өвдөөцийнхаа дэлхийн хураачсан энэ сайхан өв соёлыг сэргийн хөгжүүлж тэгээ энэ хүү одоо Торгоны зам төслөнд дэмжиж одоо алс холыг зорин ирж оролцож байгаа даа бас бид их баяртай байгаа. Торгоны замын хэмжээ маань ямар хөө болж байгаа. Гадны түвшний зуучилтыг ихтэй байх шиг байна л да тий. Тийм байна. Торгоны зам одоо энэ жил 2 удаа зохиож байгаа ихтэй бол нэлээд өтгөн сайхан наадам болж байна. Тэгээ бидний хувьд бас энэ хүү наадам шаашд одоо интернэшнл олон улсын наадам болгох сонирхолтой байгаа. Тэр сутгаар одоо бид дараагийн одоо зохион байгуулагдсан энэ хүү морьтон тэмцээнд олон улсын тамирчдыг авчирч оролцуулах юм хүсэлтэй байгаа. Олон улсын тамирчид бас энэ хүү Торгоны зам ба хар хөрөмжийн төслийг мань дэмжиж дараагийн наадамдуудаа алдахгүй очиж оролцъё гэсэн хүсэлтийг удаадараа илгээж байгаа. За сайн байна уу? Сайн явж байна уу? Хаанаас ирсэн бэ? Aus Германы хотын Лübeck гэдэг хотоос ирсэн Монгол их таалагдж байна. Энэ хар хорны орхны хүндийн зохицолбор газар тэгээд бас Торгоны зам гэх томоохон арга хэмжээ 3 удаа төсвөлж байгаа байхгүй юу? Одоо ингээд цамын бүжиг болж байна, Мартан баатруудын харваа болж байна. Эднэр нь хэр таалагдж байгаа юм бол ер нь Монголд одоо анх удаага ирж байна. 2 дахь удаага ирсэн. Энэ бол маш их таалагдж байна. Мөн энэ морьтон номсом харваа дээр нь бүжиг хөгжим энэ бүхэн хоорондоо уялдаад их хоорондоо их сайхан зохицож байна. Бидэнд бол маш их сонирхолтой байна. Хувцсыг харна ингээд өмссөн байна. Бас гадаадын жуулч сонирхоод өмссөн баха. Хаанаас худалдаж авсан бэ? Монгол дээс хувцс хоёрт өөрчөөгөө зогсон байна. Тэгээд ер нь ямар хувцс гэж гадаад хүн юу гэж хэрн бодож байна вэ? Харж байна. Энэ дээл бол надад маш их таалагдж байна. Ялангуяа өнгөний цэнхэр өнгөнд би их дуртай. Энийг би бас нэг Монгол эмэгтэйгээс бэлгэнд авсан юм аа. За та нарт баярлалаа. Тэгээд манай Монгол орн 5 та амьарлаад 5 та аялаарай.
энэ арга хэмжээнүүдийн талаар маш их реклам явуулах хэрэгтэй. Энэ бол байрлалын үед ч гэсэн маш чухал байрлал мөн арга хэмжээний үед ч гэсэн их чухал арга хэмжээ. Тийм учраас энийг цааш нь дэлгэрүүлээд их хэмжээний реклам явуулж хүмүүст таниулаарай л. Торгоны замбай хар хуруумхад соёлол ажил жуулчлалын ивент арга хэмжээнүүгээр Монгол үндэсний зан заншлыг харуулсан бүтээлийн үсгэлэн худалдаа, Монгол үндэсний хувцсны үсгэлэн худалдаа, Торгоны замын худалдааны гудамж нь гадаад дотоодын зөөлждийн нүдийг худирлах олон төрлийн бүтээлийн үсгэлэн худалдаа гарсан байлаа. 2005 онд бүл болж нэг тавуулаа ажиллаж байгаад 2008 онд торшоо болж өргөдсөн. Манайх 9 гишүүнтэй байгууллага гэж байсан. Одоо 12 гишүүнтэй. Тэгвэл нэг 4 гишүүн хөгжлийн бэрхшээлтэй, 3 нь өндөр настай. Тэгээд бусд нь тэгээд нэг дэмжигч тийм усуд байдаг. Яг үйлдвэрлэл дээрээ бол нэг 5 хүн, 6 хүн ажилтгийн. Ерөнхийдөө үндэсний ширэмлээ голдож үйлдвэрлэлээ явуулдаг манайх ерөөсөө малын гаралтай одоо бүх төрлийн ноосоор үйлдвэрлэлээ явуулдаг л да. Үндэсний ширэмлээ болохоор одоо тэгэл нөгөө орчин үетэй бас хослуулж, зээхтэй, зээггүй янз бүрийн төрөл төрөл хийж байна л да. Ямар бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна? Манайха гэрээ ширмэл хийдэг. Зүгээр одоо машины суудал, зүгээр энгийн хэрэглээний олбогнууд, дэмжимнүүд хийж байна. Гэхдээ манайх жижиг бэлэг дурсгалын зүйлүүд бас дагуулад хийдэг. Аялал жуулчлал манайха нөгөө өөрөө юуны актив эдэмгээ төргээд компаниас жуулч төлөөж авдаг. Тэднээсээ зориулж бэлэг дурсгалын зүйл хийдэг. Бас уламжлалт Монгол тоглоомыг бас бэлдэд тавьдаг. Цагаан алт гэдэг Улаанбаатар хотын цагаан алт дэлгүүрт бас юугээ бараага нийлүүлдэг нэг 7-8 бүтээгдэхүүний кодтай тэнд нийлүүлдэг. Аялал жуулчлал Торгоны зам ивент арга хэмжээнд манай 2 дахь жилдээ оролцож байна. Ер нь эхлээд 2 дахь жилдээ болж байгаа. Энэгээр чинь биднээс өөрснийгөө маш их сурталчилж авдаг. Хамгийн гол борлуулалттай гол нь биш. Биднээс өөрснийгөө маш их сайн сурталчилж авдаг учраас маш их үр дүнгээ өгдөг. Биднээс л энэ дээр чинь өөрснийгөө боршуурыг тэгээд танилцуулгын зүр юмаа тараадаг учраас эргээд биднээсээ холбогдох асуудлууд бас маш их байдаг шүү дээ. Тэр нь бас их өгөөжтэй. Торгоны замбай хар хуруумхад соёл ажил жуулчлалын ивент арга хэмжээг Эрдэнэ түүх соёлын үлгийн нутаг хар хуруумхад Эрдэнэцөөх хэдэн орчим 2 дахь жилдээ байгаль орчин аялал жуулчлалын яам, Үүрхангай аймгийн засаг даргын тамгийн газар, Хар хорин сум байгаль орчин аялал жуулчлалын газар, боловсрол соёл урлагийн газар хамтран 3 өдрийн турш энэхүү зохион байгууллаа. Эрдэнэ түүх соёлын үлгийн нутаг хар хуруумхад Эрдэнэцөөх хэдэн ойр орчимд түүхэн дурсагдах Торгоны замбай хар хуруумхад арга хэмжээ ийхүү амжилттай болж өндөрлөлөө. Их хаадын ноён сахиус эрт эдүгээс биднийг харсаар хамгаалсаар ирсэн. Түүх соёлын үлгийн нутгаас түмэн түгээгдэх Монгол ахуй зан заншлыг нэгэн дороос толдон үзлээ. Зүрхэн туссан Монгол ахуйг сэргээе зүүдэн дэрэгдэг Монгол заншлаан дээдлээ.
Төв Азийн цээжинд цохилох түүх соёлын өлгийн нутаг хар хором хот төмөнд түгээгдэх Монгол ахуйг гэрчлэх түүхэн дурсагдах Торгоний зам 2019. Их хаадын ноён сэхвэс эртний дүүгээс биднийг харсаар хамгаалсаар ирсэн түүх соёлын өлгийн нутаг төмөнд түгээгдэх Монгол ахуйг нэг доороос хүлээн авч үзнэ үү. Зүрхэнд туссан Монгол ахуйг сэргээе зүүдэн дэрэгдэг Монгол заншлаан дээдлий.